За, төр хувийн хэвшлийн түншлэл гэж сүүлийн үед бид их ярих боллоо. За, гэхдээ яг төр хувийн хэвшлийн түншлэлээр хэрэгжиж байгаа төслүүдээ, бодитой явж байгаа төслүүдээ нэг Батарбек надад нэрлэж өгөөч гэж нэгдүгээрт хүсье. Хоёрдугаарт нь энэ төрөөгүй хүүхдэд төмөр өлгөе гэж та бүхний яриаг сая сонслоо. Нийслэл юугаар оролцох юм гэхээр тодорхойгүй байна гэх юм. Хууль эрх зүйн орчин гэнэ ганцхан. Яг энэ төр хувийн хэвшлийн түншлэл нэрэн дор одоо энэ бид нар гоё гоё форум хийдэг шүү дээ, тэ. Бүгд гоё хувцаслаад л ухаантай хүмүүс гарч ирж лекц уншаал, тэгэл модератор панелистүүд гээл ингээд бүгд суучаал. Тэгээ бид нар нэг санамж өчгөө зурдээ компаниудтай. Тэгээ санамж бичгийн биелэлт ерөөсөө байхгүй. За, 2 жилийн өмнө Улаанбаатар хотын форум ингээд зохион байгуулагдсан. Тэгэл зогсоолтой холбоотой нэг мөн компаниг авчраал зайлвал нэг 5 3 төгрөг гаргаал ивент итгүүлнэ. Тэгэл нөгөөдүүл нь итгээд орчихно. Тэгээд төрийнхөн өөрсдөө алга болчдөг шүү дээ. Ер нь одоо хувийн бизнесүүд чинь хэлээд байгаа шүү дээ. Төртөө ойлголцох л хэцүү байна гэхэд л төр хувийн хэвшлийн түншлэл гэдэг ингээд ийм түүхий төслүүд оруулж ирэх юм. Тэр нь ямар ч тодорхойгүй юм биш шүү дээ. Тэр нь юун тодорхой байгаа надад хэлж өгөөч. Тэгээ хот юугаар оролцох нь тодорхойгүй юм болвол бүхэл бүтэн иргэдийн хурлаар ийм нэг дураараа юмнууд оруулж ирдэг одоо болио. Төр хувийн хэвшлийн түншлэлийг хариуцсан газар байна. Улаанбаатар хөгжлийн корпорац байна. Тэгээ үндсэндээ төр хувийн хэвшлийн түншлэлээр юу ч хийж чадахгүй л шүү дээ бид нар. Яг шүүмжилж гин гэж битгий бодоорой. Яг төр хувийн хэвшлийн түншлэлээр та нар юу хийж байгаа юм? Тэрийг асууя. Дараагийн дугаарт нь даваа талын орлогч ярьж байна. Тендерээс илүү шалгаруулалт явуулнаа ч гэх шиг. Үгүй, тендерээс илүү шалгаруулалт явуулах юм бол ямар амьтад нь орж ирж төр хувийн хэвшлийн түншлэлээр ер нь ажил хийх юм? Хувийн хэвшлээ яаж дэмжихээ эхлээд тодорхойлоо. Түрүүн тэр Дөлгөөн хэлж чинь зөв шүү дээ. Хувийн хэвшил чинь үндсэндээ бол тодорхой ашиг олох гэж л орж ирнэ. Төр өөрөө зохицуулалтаа тодорхой их хэрэгтэй. Жишээлбэл дөрвөн улирлын хүлэмж хийх гэж байгаа юм болвол төр нь ийм байна. Хувийн хэвшил нь ийм байна гэж зааж орж ирж ядаж энэ иргэдийн хурлаараа оруулж ирж болдгоо юм уу? Хэзээ болтол одоо ийм төрөөгүй хүүхдэд төмөр өлгөе шиг ийм төслүүд та нар оруулж ирэх юм бэ? Зүгээр л нэр яваад байна шүү дээ. Гоё нэр. Төр хувийн хэвшлийн түншлэл гэж байгаа. Яг төр хувийн хэвшлийн түншлэлээр хийгдэж байгаа ямар төслүүд хэдэн хувьтай яаж явж байгааг та бүхэн надад хэлэх хэрэгтэй. Төлөөлөгч нарт Улаанбаатар хотынхонд хэлэх хэрэгтэй. Одоо ингээд энэ аягүй л ярьсаар байгаад дөнгөсөө дөрвөн хэлэлцүүлэг орно гэж байна. Дөрвөн хэлэлцүүлгээр орох юм бол наах чинь бидний бүрэн эрхийн хугацаа ч дуусчихна. Та нар өөрсдөө ажлаа өгчнө. Нэг төсөл эхлүүлчихэд Даваадалай ч байхгүй, Батарбек ч байхгүй, Төмөр төмөөч байхгүй ингээл алга болно. Тэгээ юмыг жоохон бодитой хараа нөхдүүдээ. Намайг одоо нэг шүүмжилж гин гэж хурал зөвлөгөөн дээр битгий бодоорой. Энд чинь бас нэг үнэн зөвийг чинь хэлж ажил төрлийг чинь сайжруулдаг хүмүүс байхгүй бол бүгд нэг намынхаа ингээд нэг хүн жилдээ орчихсон. Энэ зөвөө манай энэ оруулж ирж байгаа хүмүүсийн зөвөө эднэр маань ухаантай гадаад сургууль төгссөн мундаг хүмүүс гээд хэтэрхий их та нар яагаад байна шүү. Хэтэрхий их одоо нэг тийм цаасан дээр амаараа юм ярьдаг л болоод байна. Өглөө шуурхай дээр Улаанбаатар хотын дарга хэлж илэн шүү. Нэг юмаа дуусгачаад ядаж дараагийн юмаа эхэлье л да. Нэг юмаа дуусгачаад дараагийн юмаа эхэлье. Тэгэхгүй болохоор ингэж дандаа юм нэг юм хоосон мөрөөдлийн юм уу эсвэл бол компанидаа итгэл найдвар өгсөн хувийн аж ахуйн нэгжүүд бөөн юм болно. Энэ чинь зураг хөрөг гаргана, 5 3 цаасаа үрнэ. Тэгэл та нар дээр ирээл гацсан шүү дээ. Бид нар өөрсдөө ямар хандлагатай байгаа вэ? Тэр энэ дээр тодорхой хариултууд авъя. Ахиж ийм хоосон төсөл оруулж битгий ирээч тех үү. Тэгэж гуйя. Тэгээ энэ дээр бас ахиж ийм төсөл оруулж ирэх үү? 40-ыг оруулж ирнэ ч гэх шиг. Тэгээ 40 ийм орж ирээд 4 жилийн дараа гэхэд бид нар ахиад ийм цаас яриа сууж шин. Тэгээ энийг л бодитой асуух хэрэгтэй байна. Хэдүүлээ жоохон амьдралд бодитой хандахгүй бол хэтэрхий их тийм цаасны гоё презентац, гоё видео үзсээр байгаад энэ хэдэн жил дуусах гээд байна л да. Тэгэхээр миний энэ асуултнуудад тэр төр хувийн хэвшил түншлэл хариуцсан нөхдүүд бүгд хариулж өгөөч. Та нар яг төр хувийн хэвшлийн түншлэлээр ямар ямар төслүүд хэрэгжүүлж байна вэ гэж. За, Улаанбаатар түншлэл төв дээр болохоор нийтдээ 24 төсөл хөтөлбөрүүдийн судалгаа шинжилгээнүүд нь хийгдээд явж байгаа. За, үүнээс болохоор. Яг өнөөдрийн байдлаар болохоор 13 төсөл хөтөлбөрийн урьдчилан үнэлгээ хийж дууссан байна. За бүрэн шинжилгээг болохоор 6 төсөл дээр хийж дууссан. За хоёр төслийг ерөнхийдөө эцсийн байдлаар гэрээ сонгон шалгаруулалтын процесс руу нь оруулж ирсэн байж байгаа. Та бүхний сайн мэдэх болохоор 7-5 дугаар цахилгаан станцын төсөл байж байгаа. Төрийн хэвшлийн түншлэлээр хийгдээд за одоо холбогдох ажлууд ингээ хийгдээд явж байгаа. За нөгөөх нь болохоор хог шатааж эрчим хүч үйлдвэрлэх төсөл байсан. Харамсалтай нь нөгөө 3 дэд дээр нөгөө шүүхт хандсан учраас шалгарсан компани маань ерөнхийдөө татгалзсан хариугаа өгсөн. За энэний дагуу бид бүхэн бас сая 3 сард болохоор дахин сонгон шалгаруулалт, 2 сард дахин сонгон шалгаруулалтыг зарласан байж байгаа. За энэ хүрээнд одоогийн байдлаар нээлттэй сонгон шалгаруулалтын хүрээнд хоёр аж ахуйн нэгж одоогийн байдлаар оролцох хүсэлтээ илэрхийлсэн байгаа. За 3 сарын дунд хүртэл ерөнхийдөө энэ сонгон шалгаруулалт маань ингээ явна гэдгийг та бүхэнд хэлье. За мэдээж хэрэг та бүхний хэлж байгаа зарим зүйлүүд дээр санал нэг байгаа. Мэдээж хэрэг энэ болохоор судалгаа тооцоололтой байх ёстой, санхүүгийн өгөөжтэй байх ёстой. За нөгөө талаас болохоор тодорхой түвшинд хууль эрх зүйн хүрээнд явах ёстой. За бид бүхэн бол яагаад та бүхэнд танилцуулж байна гэхээр энэ төрийн хөгжлийн түншлэлийн тухай хуулийн 11-ийн 4 дээр болохоор жагсаалтыг заавалчгүй нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал батлах ёстой. За энэ хүрээнд дээр бид бүхэн бол төсөл хөтөлбөрүүд болохоор төр талаасаа болон хувийн хэвшил талаасаа оруулж ирсэн саналыг та бүхэнд танилцуулаад энэ болохоор нийгэм эдийн засаг болон Улаанбаатар хотын хэрэгцээнд шаардлагад болохоор нийцэж байна гэдэг талаасаа агуулгаараа бид бүхэн тодорхой хэмжээний судалгаа шинжилгээ хийгээд энэ хүрээнд дээр та бүхэнд танилцуулаад хэрвээ оруулаад цаашаа ингээд процессын дагуу явуулъя гэдэг эрхийг л та бүхнээс авч байгаа. За энэ хүрээнд дээр болохоор урьдчилан шинжилгээ, бүрэн шинжилгээ, уралдаан сонгон шалгаруулалт гээд энэ процессуудын дагуу та бүхний саяны тавьж байгаа асуултууд маань илүү тодорхой гэрээн дээр юу юу тусгах юм, яг газраар орох юм уу, татвараар хөнгөлөх юм уу, за нөгөө талаас ажлын байр нэмэгдэх юм уу, нийгмийн ач холбогдол нь яг юу юм, эдийн засгийн хувьд яг ямар хэмжээний өгөөж өгөх вэ гэдэг нь маань өөрөө техник эдийн засгийн үндэслэлээр болон холбогдох судалгаа шинжилгээгээр тодорхой болж гарч ирсний дараа та бүхэнд бол бид бүхэн за энэ компани дээр яг ийм асуудлууд үүслээ, энэ компани одоо шалгарах боломжтой юм байна гэдэг талаар эцсийн байдлаар ажлын хэсэг гарч тодорхой хэмжээний шалгууруудыг бүгдийг танилцуулна гэдгийг хэлмээр. За Төмөр төмөр төлөөлөгчийн асуултанд хариулъя. Засаг даргын нэгдүгээр орлогч Даваа. За хуулийн дагуу жагсаалтаараа орж ирэх ёстой учраас танилцуулгууд хийгээд урьдчилсан шинжилгээ хийгдэж байгаа. За дэлхийн нийтийн одоо сүүлийн 60 жилийн чиг хандлага бол ерөөсөө л англи хэлэндээ PPP буюу Public Private Partnership гэх төрийн хувийн түншлэл болсон. Өнөөдөр Туркэд Стамбулын 3 дугаар нисэх буудал дэлхийн хамгийн том нисэх буудал өнөөдөр төр хувийн түншлэлээр хувийн хэвшил зарлаа гаргаад хийж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ дэлхийн нийтэд батлагдсан олон улсын жишиг хувийн хэвшил өөрсдөө бизнесийн төлөө гаргадаг дээр төр оролцохгүй зүгээр дэмжиж өгч хамтарч ингэж явдаг л ийм л олон улсын загвар. Тэгээ хуулийнхаа дагуу төрийн ажил бичиг цаасаар явдаг. Бичиг цаасаар бид нар хуульдаа нийцүүлээд уралдаан сонгон шалгаруулалтаа зарлаад бичиг баримтаа нийцүүлээд үлдэх ёстой. Ийм учраас бид нар төр хувийн хэвшлээр хувийн хэвшлүүдийн санаачилж байгаа нийгмийн болон дэд бүтцийн ач холбогдолтой төслүүдийг дэмжиж урьдчилсан шинжилгээг нь хийгээд цаашид бүрэн шинжилгээ, техник эдийн засгийн үндэслэлийг хийгээд тэгээ эрдэмтэд төлөөлөгчдийн хурлаар дэмжигдэж зөвшөөрөгдвөл бид нар уралдаанд сонгон шалгаруулалтыг зарладаг ийм процесстой явж байгаа. Харин энэ үе шатыг бол ер нь хөнгөвчлөх, хялбаршуулах ийм бол шаардлагатай. Энэ дээр бол төмөр төмөө төлөөлөгч хэлж байгаа бол маш зөв. Бид нар энийг аль болох нь хурдан явахын процессын хувьд бол хөнгөвчлөх ийм шаардлагатай байж байгаа. За баярлалаа. За ингээд <clears throat> яг нь төр хувийн хэвшлийг хамгийн их дэмждэг хүний хувьд л би асуугаад байгаа юм. Жишээлбэл энэ дахин төлөвлөлтийн ажил чинь дандаа л төр хувийн хэвшлийн түншлэлээр л явж ш. Төр нь өөрөө хууль эрх зүйн үүднээс тэр айл эрхүүдтэй нь очиж тохирж өгөөд жишээлбэл ашиглалтын шаардлага хангахгүй орон сууц. Тэгэл хувийн хэвшилтэд боломжийг нь олгоол хувийн хэвшил нь ашиг орлогоо олоод тухайн амьдарч исэн хүмүүсийнх нь амьдрах орчныг сайжруулаад ингээл явж байгаа. Би бол яг ийм ажил хийж байгаа учраас хамгийн их сайн дэмждэг. Гол нь яг бид нар бүтэлтэй юм л оруулж ирье л гэж би санал хэлээд байгаа. Тэгээ Батарбек бол 24-өөс 2 явж байна. А нэг нь бол болох гэж байна. Нэг нь бол бүтэлгүйтсэн ахиа зарлнаа л гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр ийм бодит юм л би хүсээд яриад байгаа юм аа. Та нарын ажилд хэрэгтэй үүднээс. Хэдүүлээ төр хувийн хэвшлийн түншлэлээр ажлууд эхлэх юм бол компаниудаа аж ахуйн нэгжүүдээ сайн дэмжих ёстой шүү. А тэгэхгүй бол дэлхийн нийтийн чиг хандлагыг ойлгож байна. Гэхдээ яг тэрэн шигээ л явмаар байна. За цаг харсаар байтал. За ингээд санал болгоод дуусгая даа. За. Батарбек дарга тэр наад агуулгаа та нар өөрчлөлөөр байна. Иргэдийн хурал гэдэг чинь нэг тийм хиймэл хүүхэлдэй биш шүү дээ. Жагсаалт батлах ёстой болохоор оруулж ирж батлуулж байгаа гэж ярьж байгаа юм. Энэ чинь асуултаа маш тодорхой болгож оруулж ирээд энэ жагсаалтанд оруулах оруулахгүй тухай асуудал яригдана шүү дээ. Онцгой анхаар..